Jiri. कहाँ के डीसी देंगे? डल वाला ना? Dange ge so che dage ge so ge pa so nam ge jo la bre je sang ge jo ba a sho བླ་མ་དང་མགོན་པོ་རྗེ་བཙུན་འཇམ་པའི་དབྱངས་ལ་ཕྱག་འཚལ་ལོ། ན་མོ་མ་འཇུ་ཤེ་རེ་ཡ་བློ་རིག་རྣམ་གཞག་ཤེས་པ་ལ་ཡུལ་ཅན་བློ་དང་ཡུལ་ཉིད་ཕྱི་ནང་ཡུལ་ཅན་གྱི་མཚན་ཉིད་རང་ཡུལ་ཅི་རིགས་ལྡན་པ་ཡི་དངོས་པོ་དེ་ཡི་དབྱེ་བ་ནི་གཟུགས་ཤེས་དོན་མིན་འདུ་བྱེད་གསུམ་རྗོད་བྱེད་གྲགས་པའི་དང་པོ་དང་ཤེས་པ་ཐམས་ཅད་གཉིས་པ་དང་གང་ཟག་ཐ་དད་གསུམ་པ་ཡིན་བློ་ལ་མཚན་ཉིད་རྣམ་གྲངས་དང་དབྱེ་བ་གསུམ་ལས་དང་པོ་ནི་རིག་པ་བློ་ཡི་མཚན་ཉིད། བློ་དང་ཤེས་པ་རིག་པ་དང་གསལ་བ་རྣམས་ནི་དོན་གཅིག། དབྱེ་ན་རྣམ་པ་མང་ཡོད་དེ་རྟོགས་པའི་བློ་དང་མ་རྟོགས་བློ། བློ་རིགས་དོན་དུ་དབྱེ་བ་དང་ཚད་མ་དང་ནི་ཚད་མིན་དང་རྟོག་བཅས་རྟོག་མེད་བློ་གཉིས་དང་མངོན་སུམ་དང་ནི་རྗེས་དཔག་དང་སེམས་དང་སེམས་བྱུང་གཉིས་སུ་སྨྲ། རང་ཡུལ་རྟོགས་དང་མ་རྟོགས། རྟོགས་དང་མ་རྟོགས་བློ་ཞེས་བྱ། བློ་རིགས་དོན་དུ་མངོན་བྱེད་དང་དཔྱོད་ཤེས་གསུམ་པོ་རྟོགས་པའི་བློ། གཞན་གཞན་མ་གཏོགས་བློ་ཡི་ལ་དེ་ཡང་མཁས་པ་ཁ་ཅིག་གིས་ཡུལ་ཅན་རྟོགས་བློ་གསུམ་པ་ནི་ཡུལ་ཅན་ཙམ་གྱིས་རྟོགས За, ингээд дэлхийн нийтэн далайн өвчийн жил болгон 6 сарын эхээр явуулдаг, айлддаг одоо номын айлдвар өнөөдөр эхэлж байна. 6 сарын 3 болон 4-ний өдрүүдэд Төвдийн хүүхэд залуучуудад зориулсан номын айлдвар үргэлжилнэ. За, ингээд Төвдийн одоо төвд сургуульд сурдаг хүүхдүүд Буддийн гүн ухааны лориг буюу оюун судлахын сэтгэл оюуныг судлах буддийн гүн ухааны үндсэн шүлгүүдийг одоо цээжээр уншиж байна. དེ་བཞིན་རྒྱུ་མཚན་དགེ་བ་དང་མ་ངེས་པ་དང་མ་འཇུག་པ་འོན་ཀྱང་དེ་ལ་མ་སྤངས་པའི་ཡིད་བྱེད་དང་བཅས་རྣམ་པ། За, Дэргэний Эрдэнэ далайн өгшийн Энэтхэгт дөрвөж очсныхаа дараа цагаачлалтай байх үедээ одоо хамгийн түрүүнд анхаарсан зүйл бол Төвдийн хүүхэд залуучуудад зориулсан Төвдийн хүүхэд төвд хүүхдүүд сурдаг төвд сургуулийг байгуулахыг одоо маш их чухалчилсан. За, тэгээд үүнийг одоо Неру Жавхарлал Нерүд одоо айлдгаж, за тэгээ Неру одоо хүсэлтийн дагуу төвд сургуулиудыг олноор байгуулсан. За, ингээд одоо ингээд Төвдийн хүүхдүүд бол одоо олон жилийн хугацаанд одоо энэ төвд сургуулиуд сургалт явуулж байгаа. За, төвд сургуулиудад бол номын багш гэж одоо томилогддог. Буддийн гүн ухааныг заадаг одоо чойрын одоо ухааны буддийн гүн ухааны одоо чойрын олон эрдэмтэн лам нар одоо энэ сургуулиудад одоо буддийн гүн ухааныг заадаг. За, тэгээд энэ буддийн гүн ухааны сургалтанд одоо явдаг энэ сэтгэл оюуны дотор нь хэдэн хэд хуваадаг, хэрхэн яаж ангилдаг, ямар ямар мөн чанартай талаарх одоо үндсэн шүлгийг одоо цээжээр уншицгааж байна. མངོན་སུམ་གྱིས་དཔྱོད་ཤེས་ལ་སོགས་དུ་མ་ཡོད་རིམ་བཞིན་དབང་ཉིད་ལྔ་པོ་དག་གཞན་སེལ་ཤེས་པའི་མངོན་ཤེས་དང་རྒྱུན་དང་ལྡན་པའི་རང་རིག་དང་སློབ་མའི་དབུས་བྱུང་མངོན་སུམ་བཞིན་ལྟ་བུའོ། གསུམ་སྐད་ཅིག་གཉིས་པ་ནི་དེ་བཞིན་གང་རུང་མ་ཡིན་པའི་ཇི་བཞིན་གཟུགས་ནི་བརྗོད་བྱ་རུ་གཉིས་པ་བྱེད་པ་ཚད་མ་ཡིན་སྐད་ཅིག་གཉིས་པ་ལྟ་བུའོ། སེམས་དཔའ་མངོན་ཤེས་སོ་སོ་གྲངས་མེད་ཡེ་ཤེས་ལྟ་བུ་དང་ཚད་མ་སྐད་ཅིག་གཉིས་པ་བཞིན་དུ་ན་རྟོག་པ་གཅིག་ཤེས་དང་རྟོག་མེད་ཡེ་ཤེས་གཉིས་སུ་འདུས་ལོག་ཤེས་མཚན་འཛིན་རང་གི་ཕྱིན་ཅི་ལོག་ཏུ་འཛིན་པའི་དབྱེ་ན་རྟོག་པ་ལོག་ཤེས་དང་རྟོག་མེད་ལོག་ཤེས་གཉིས་སུ་ཡོད་རང་གི་འཛིན་ལ་འཁྲུལ། རང་ཉིད་དང་པོའི་མཚན་ཉིད་དང་རང་གི་འཛིན་སྟངས་ལ་འཁྲུལ། སེམས་ལ་ཅན་གྱི་རིག་པ་སྟེ་རྟོག་མེད་ལོག་ཤེས་ཀྱི་མཚན་ཉིད་དང་པོ་ཆོས་དང་གང་ཟག་གི་བདག་འཛིན་རྣམ་གཉིས་ལྟ་བུ་དང་གང་རིག་དངོས་པོ་སྣང་བ་ཡི་དབང་ཤེས་ལྟ་བུ་གཉིས་པ་ནི་ཚད་མ་ཡིད་ཀྱི་མུན་སེལ་ལས་ལོག་རྟོག་རྟོག་པ་ལོག་ཤེས་དང་ལོག་རྟོག་གསུམ་པ་དོན་གྱི་དོན་འགྱུར་མི་འགྱུར་ཆ་སྙོམས་ཡང་རྟོག་པ་ལོག་ཤེས་ཡིན་པར་གསུངས། རང་གི་ཡུལ་ལ་ཐ་སྙད་སོགས་རྟོག་པས་སེལ་བྱུང་ཐེ་ཚོམ་དེ་དོན་འགྱུར་མི་འགྱུར་ཆ་མཉམ་ཐེ་ཚོམ་གསུམ་ཡུལ་རིམ་པ་བཞིན། བྱ་མི་རྟག་གམ་མཉམ་པ་མཉམ་པ་དང་རྟག་གམ་མི་རྟག་སྙམ་པའི་བློ་ཐེ་ཚོམ་ལ་ནི་རྩ་ཉོན་གྱིས་ཁྱད་པར་ཞེ་སྡང་ཉོན་མོངས་ཆེ་ཡིན་མོད་གཉིས་སུ་ཕྱེ་བ་ཡིན་རང་མཚན་དང་ནི་སྤྱི་མཚན་ཡིན་རིམ་བཞིན་སྣང་ཡུལ་ཤེས་པའི་བློ། དང་ནི་རྟོག་པའོ་དེ་ཡང་རྟོག་བྲལ་མ་འཁྲུལ་བའི་རིག་པ་མངོན་སུམ་གྱི་མཚན་ཉིད། མངོན་རྟོགས་ཡོད་དང་རང་རིག་རྣལ་འབྱོར་མངོན་སུམ་བཞི་ཡི་གེ་བཞི་སྟེ་དེ་དང། དེ་དང་དེ་མ་ཐག་རྐྱེན་བློ་བདག་རྐྱེན་དབང་པོ་གཟུང་འཛིན་ལས་བྱུང་བའི་མངོན་སུམ་ཡིན་ཏེ་དེ་ལས་གཟུགས་འཛིན་དབང་ཉེར་ནི། རེག་བྱ་འཛིན་པའི་དབང་ཉེ་བར་ལྔ་ཡོད་དེ་རྣམས་རེ་རེ་ལ། སྣང་ལ་མ་ངེས་པ་ནི་མེད། མྱོང་བ་ལ་བརྟེན་ནས་བྱུང་བའི་མངོན་སུམ་ཡིན་ཏེ་གཟུགས་འཛིན་ཡིད་སོགས་ལྔ་ཡོད་རྟོག་པ་ཐམས་ཅད་མ་བསལ་བའི་འཛིན་རྣམ་རང་རིག་མངོན་སུམ་ནི་དེ་ཉིད་ལ་ཡང་གོང་ལྟར་ཚད་མ་ལ་སོགས་གསུམ་གསུམ་དེ་ལ་རྣལ་འབྱོར་མངོན་སུམ་ནི་བདག་རྐྱེན་བཞི་ལ་ཟུང་འབྲེལ་གྱི་ཏིང་འཛིན་དགུ་ལྡན་ལས་བྱུང་བའི་འཕགས་པའི་རྒྱུད་ཀྱི་མངོན་སུམ་ནི་རྐྱེན་གྱི་སྒོ་ནས་དབྱེ་ན་ནི་ཉན་རང་ཐེག་ཆེན་འཕགས་དོན་གསུམ་ངོ་བོའི་སྒོ་ནས་རེ་རེ་ལ་མཐོང་སྒོམ་མི་སློབ་ལམ་དང་གསུམ་ཡུལ་གྱི་སྒོ་ནས་དབྱེ་ན་འདི་ཇི་ལྟ་ཇི་སྙེད་མཁྱེན་པའོ་ལྡོག་ཕྱོགས་མངོན་སུམ་རྣམ་ལ་དང་ཚུལ་དང་ཀུན་རྫོབ་ཤེས་པ་ལ་བྱེད་པ་རྗེས་སུ་དཔག་ལས་བྱུང་དྲན་དང་དངོས་འཛིན་ཅེས་བྱ་མངོན་སུམ་ལྟར་སྣང་རབ་རིབ་ཅན་ཞེས་གསུངས་དང་པོ་དྲུག་པ་ནི་རྟོག་པ་མངོན་སུམ་ལྟར་སྣང་སྟེ། རབ་རིབ་ཅན་གྱི་བློ་རྟོག་མེད་མངོན་སུམ་ལྟར་སྣང་སྟེ་མེད་པ་རྟོག་སྟེ་མེད་པ་སེམས་ལ་རྟོག་ཡོད་བློ་རྟོག་མེད་ལོག་ཤེས་དོན་བྱེད་དེ་ཡང་སྒྲ་དོན་འདྲེས་རུང་དུ་འཛིན་པའི་ཤེས་རིག་རྟོག་པ་དབྱེ་བ་རྟོག་པ་དོན་མཐུན་དང་རྟོག་པ་དོན་མི་མཐུན་མི་འབྱུང་དོན་བྱེད་རྟོག་པ་གཉིས་བརྡ་དོན་ཅན་གྱི་རྟོག་པ་དོན་གཞན་ལ་ནི་སྒྲོ་འདོགས་དང་ལྐོག་ཏུ་གྱུར་པའི་མ་གཞན་ཡང་ཐོས་བསམ་སྒོམ་གསུམ་གྱི་རྟོག་པ་གསུམ་ནི་དོན་གནས་ཤིང་དོན་སྤྱི་ཙམ་གྱིས་ཟིན་པ་དང་དོན་ལ་བསམ་ནས་ངེས་རྙེད་ཀྱི་བསམ་བྱུང་དོན་ལ་ཡང་ཡང་དུ་དྲིས་པས་དགོངས་གསལ་ཞེ་རེ་མགུ་ཚིག་མེད་གྲངས་ལ་མང་ཉུང་གི་ལོག་རྟོག་བྱུང་ས་པ་དང་ཤེས་འགོག་པས་མངོན་སུམ་ཚད་མ་གཅིག་ཙམ་འདོད་གྲངས་ཅན་པ་ནི་གཅིག་དང་རིགས་པ་གཅིག་ཙམ་འདོད་རིགས་པ་ཅན་པས་དེ་གསུམ་སྟེ་དཔེ་གཉིས་ཇི་ལྟར་བཞི་རུ་འདོད་རྒྱལ་པོ་པ་ནི་དེ་བཞིན། དོན་གྱིས་གོ་བའི་ཚད་མ་དང་དངོས་པོ་མེད་པའི་ཚད་མ་དང་དྲུག་པོ་ཁོ་ན་གྲངས་ངེས་སེ་རྩ་རིག་དཀར་པོའི་དྲི་དང་རིག་པ་མི་དམིགས་དང་ཞེས་རིག་པ་དང་གཟིགས་པ་དང་ཉམས་སད་པ་ཡི་ཚད་མ་བཞི 11 དུ་ནི་གྲངས་ངེས་སེ་རང་ལུགས། རིག་པ་དགུ་བཅུ་པའི་མཚན་ཉིད་ཡིན་རིག་པ་དངོས་པོའི་ཚད་མ་ཡིན། མི་ངེས་པ་དང་གཞན་ལས་ངེས་ཀྱི་ཚད་མ་ལ། ང་དང་ཤེས་པ་ཚད་མ་གསུམ་དེ་ལྟ་ཡང་དག་ལ་བརྟེན་ནས་ལྐོག་གྱུར་དོན་གྱི་བྱེད་པ་དེ་ཡིད་ཅན་དུ་བ་དང་དེ་ཕྱིར་བྱེད་པ་གསུམ་དུ་ཤེས་བྱེད་པ་བྱེད་པ་ཚད་མ་གཉིས་དོན་གཅིག་ཏུ་ནི་ཤེས་པ། རང་གི་ཤེས་བྱའི་ཡོན་ཏན་དེ་གྲུབ་པ་མེད་ན་མི་འབྱུང་བའི་ངེས་པ་རང་དང་གཞན་སྟོབས་ཀྱིས་བྱེད་པའི་ཚད་མ་རག་ལས་གཞན་ལས་ངེས་ཀྱི་ཚད་མ་ལ། རང་རིག་རྣལ་འབྱོར་མངོན་སུམ་གྱི་ཚད་མ་ཉིད་དང་བྱེད་པ་དང་དོན་གཅིག་དང་བཅས་གོམས་པ་ཅན་གང་རུང་གྱུར་པའི་ཚད་མ་ལྔ་རང་ལས་ངེས་ཀྱི་ཚད་མ་ལ་གཞན་ལས་ངེས་ཀྱི་ཚད་མ་ལ། བརྗོད་བྱའི་སྒོ་ནས་དབྱེ་བ་ནི་དང་པོ་བ་དང་ཡིན་མ་སྟེ་མངོན་སུམ་རང་ལས་སྐྱེ་ལ་སྣང་བ་རང་དང་བདེན་པ་གཞན་སྤྱི་ནི་རང་དང་ཁྱད་པར་གཞན་སྣང་བ་གཉིས་ཀ་གཞན་མེད་ཀྱི་ཚད་མ་གསུམ་དུ་ཤེས་མོད་ཀྱི། དངོས་དང་ཁྱད་པར་ཕྱེ་བ་ཞེས་གཞན་ལས་ངེས་ཀྱི་ཚད་མ་ལ་ཚད་མས་ཁྱབ་ཀྱང་ཆོས་དེ་ལ་གཞན་ལས་ངེས་ཀྱི་ཚད་མ་ལ་དེ་ལ་ཚད་མ་མ་ཡིན་པས་ཁྱབ་པ་ལ་སོགས་ཡུལ་ལ་སྣང་ཡུལ་བཞིན་བཞིན་སྣང་ཡུལ་གཟུང་ཡུལ་དོན་བྱེད་ཕྱི་རོལ་ཡུལ་ལ་མི་ལྟོས་པའི་བཀྲ་ཤིས་བཟང་ན་ཤེས་པ་དེ་ཤེས་པ་ཀུན་ལ་སྣང་ཡུལ་ཞེས་རྟོགས་པའི་སྒོ་ཅན་རྟོགས་པ་དོན་མཐུན་ཀུན་ལ་ཡོད། ལྡན་གྱི་ཚད་མ་སྒྲ་དེ་འདི་ལྡན་སྐྱེས་བུ་ཀུན་ལ་ཡོད་པ་བཞིན་རྟོགས་པ་བཞིན་ཡོད་རྟོགས་པ་ལ་སྣང་ཡུལ་འདི་ཡང་སྣང་ཡུལ་མིན་དེ་བཞིན་དེ་ཡི་སྣང་ཡུལ་ཞེ་ས་ཡིན་ཡང་ཞེ་སའི་མིན། དམིགས་རྐྱེན་དང་བདག་རྐྱེན་དེ་མ་ཐག་རྐྱེན་གཟུགས་འཛིན་དབང་པོ་མངོན་སུམ་ལ་རང་གི་རྣམ་པ་སྐྱེད་བྱེད་རྐྱེན་དེ་དེའི་དམིགས་རྐྱེན་ཡིན་མཚན་གཞི་དཔེར་ན་གཟུགས་ལྟ་བུ་དེ་འདྲའི་དབང་ཤེས་རབ་འོག་ཏུ་སྐྱེད་བྱེད་རྐྱེན་དེ་བདག་རྐྱེན་ཐུན་མོང་ཐུན་མོང་མ་ཡིན་པའི་དང་པོ་ནི་དེའི་བདག་རྐྱེན་ཡིད་དང་ནི་གཉིས་པ་མིག་དབང་ལྟ་བུ་དེ་འདྲའི་དབང་རྣོན་ཕྱི་རོལ་དུ་སྐྱེས་པའི་རྐྱེན་དེ་གསུམ་པ་དེ་སྔ་ལོགས་དུ་མ་བྱུང་བའི་ཡེ་ཤེས་ལྟ་བུ་དེའི་སྒྲ་གཟུགས་ལ་བདག་རྐྱེན་དང་དེ་མ་ཐག་རྐྱེན་དཔེ་གཞན་དམིགས་རྐྱེན་ལ་ནི་དངོས་བཏགས་ཀྱི་འཇོག་ཚུལ་མི་འདྲའི་ཁྱད་པར་གྱུར་ཏེ་མིག་ལྔའི་སྐྱེ་སེ་རྣམས་དབང་རྐྱེན་ནི་གཉིས་པ་དེ་དང་ནི་དབང་རྐྱེན་གཉིས་སྤེལ་མ་རྐྱེན་གསུམ་འབྲུ་གསུམ་དང་རྒྱུན་གྱི་ངེས་དེ་ཚུལ་རྣམས་མི་འདོད་རང་ལུགས་དབང་ཡོད་ཀྱི་རྒྱུན་དག་ཁོ་ན་སྐྱེ་བ་བཞིན་རྟོག་བྲལ་སྟོང་ཉིད་སྐྱེ་བ་ཡང་ཕལ་ཆེར་གོང་མར་ཤེས་པ་འདི་དབང་ཤེས་པ་གཉིས་ལ་ནི་རྟོག་བཅས་དང་རྟོག་མེད་ཤེས་པ་གཉིས་སུ་ཡོད་སེམས་དང་སེམས་ལས་བྱུང་བ་ནི་སེམས་དང་ཡིད་རྣམས་དོན་གཅིག་མིག་གི་རྣམ་གྲངས་ཡིན་དབྱེ་ན་མིག་གི་རྣམ་ཤེས་ནས་ཡིད་ཀྱི་རྣམ་ཤེས་བར་དུ। སེམས་བྱུང 50 རྩ་གཅིག་སྟེ་ཀུན་འགྲོ་ལྔ་དང་ཡིད་ངེས་ལྔ་དགེ་བ་བཅུ་གཅིག་ལམ་ངན་འདྲེ་ངེས་ངེས་ཡིན་ཞེས་ཟིན་གྱི་ཞེས་གཙོ་བ་འདུ་ཤེས་སེམས་དཔའ་དང་ཡིད་ལ་བྱེད་དང་རིམ་པ་ལྔ་གཙོ་སེམས་ཀུན་གྱི་འཁོར་དུ་གནས་གྲོལ་ཕྱིར་ཀུན་འགྲོ་ཞེས་བྱའོ། འདུན་པ་མེད་པའི་དྲན་པ་དང་ཏིང་འཛིན་ཤེས་རབ་ལྔ་པོ་ཡི་བྱེ་བྲག་པ་ལ་འཇུག་ངེས་ཤེས་ཡིན་ངེས་ཤེས་པར་ཤེས་པར་འདོད། དེ་དང་ངོ་ཚ་ཤེས་དང་མེད་འདོད་ཆགས་དང་ནི་ཞེ་སྡང་དང། གཏི་མུག་མེད་པའི་དགེ་རྩ་གསུམ་སེམས་དང་ཤེས་བྱ་བ་ངན་རྣམས་བཏང་སྙོམས་རྣམ་པ་མི་སེམས་དང་མཉམ་པའི་ངོ་བོ་མཚུངས་བྲལ་སྐུ་ཅི་རིགས་སྒོ་ནས་དགེ་བའོ། འདོད་ཆགས་ཁོང་ཁྲོ་ང་རྒྱལ་དང་མ་རིག་ཐེ་ཚོམ་ལྟ་བ་ལྷུང་རྩ་ནི་ཡིན་ཏེ་སེམས་སྐྱོ་ནས་ཉོན་མོངས་ཆེ་བའི་གཙོ་བོ་འགྲོ་བ་ཀུན་འཛིན་ཆགས་དང་ཟིན་ཕྲག་དོག་སེར་སྣ་སྒྱུ་དང་གཡོ་བྱ་དང་རྣམ་འཚེ་ངོ་ཚ་མེད་ཁྲེལ་མེད་རྨུགས་ཀྱིས་མ་དད་ལེ་ལོ་བག་མེད་བརྗེད་ངས་དང་ཤེས་བཞིན་མ་ཡིན་རྣམ་གཡེང་ཅན 20 རྩ་བརྒྱད་འཕེལ་རྒྱས་ཉེ་ཕྱིར་ཉེ་བའི་ཉོན་མོངས་སོ་ཉེ་རྒྱུ་རྟོག་དཔྱོད་ཞི་འགྱུར་ཏེ་ཀུན་སློང་མཚུངས་ལྡན་ཅི་རིགས་ཀྱིས་དགེ་དང་མི་དགེ་ལུང་མ་བསྟན་གཞན་དུ་གཞན་དུ་འགྱུར་བའོ། མདོ་སྡེ་སྤྱོད་པའི་དབུ་མ་པ་དབང་དང་དབང་པ་གསུམ་མངོན་སུམ་ལ་ནི་དབང་ཡུལ་དང་རྣལ་འབྱོར་མངོན་སུམ་གསུམ་དོན་ཏེ་རང་རིག་མངོན་སུམ་ཁྱད་མེད་མདོ་སྡེ་པ་དང་སེམས་ཙམ་པ་རྣལ་འབྱོར་སྤྱོད་པའི་དབུ་མ་པའི་རང་རིག་དང་རྣལ་འབྱོར་མངོན་སུམ་ཇི་བཞིན་དུ་དེ་ནས་མང་དུ་དོགས་པས་ཕལ་ཆེར་བཀག་རྣམ་ཙམ་ཞིག་སྟེ་སོ་སོའི་མཚན་གཞི་སྤྱི་དོན་རབ་གངས་རི་ལ་བོའི་བསྐོར་བའི་ཞིང་ཁམས་སུ་གཏན་དང་བདེ་བ་མ་ལུས་འབྱོར་བའི་གནས་སྤྱན་རས་གཟིགས་དབང་ཡུལ་ལྗོངས་སུ་ཡེ་ཞབས་སྲིད་པའི་བར་དུ За ингээд дээр Эрдэнэ талаа хөвшийн Өлмий Батчихь соёрхол уншаад өндөрлөж байна. Маншүр бурхны соёрхлыг уншиж байна. Маншүр бурхны зүрхэн тарныг уншиж байна. Чингра воцэр дала демо мумба расулна гадан дэнжэ шунлу лодэ бави нава цалдэ со парамче маже ма гандэ гандэ бара гандэ бар цанган со де да гандэ га бара гандэ бара цанган со де да гандэ гандэ бара so nyinde shewa zona kunshi nyishe zhenze ngaye da drola pemba chen lamshi niki jiden dundru tseba ga kanda yanda de duna namba kunde nazo de zomba nyinde chanchu sembe sangye kine yumde cha ze lo kange denjen drewa jung gaba meba geme sheba geme ba yuwa me ba de de me de je me drewa je de ba zobe damba de la cha ze lo. Za je me ye yo je me no ro je ro ne. За, Буддийн гүн ухааны дагириг хэмээх товчлол байдаг. Энэ номыг одоо хүүхдүүд та нар цээжилсэн үү? За, би багадаа лориг буюу оюун судлалын сэтгэл оюун судлалын одоо товчлол шүлгийг би цээжилсэн. Дагириг буюу учир шалтгааны үүднээс одоо ойлгож мэддэг энэ арга ухааны товчлолыг би багадаа цээжилж байсан. За, бидний одоо өвөг дээдсүүд маань гүн гүнзгий утга ухаан, мэдлэг ухаанд суралцах, суралцсан зүйлийг өөрийн одоо өөртөө анхааран авлага болгохын тулд гүн гүнзгий одоо урт удаан хугацаанд гүн гүнзгий мэдлэгт суралцж байсан. За, энэ үедээ бол одоо хамгийн эхэнд лориг буюу оюун судлалын одоо энэ арга ухааныг учир шалтгааны дагириг буюу учир шалтгааны арга ухаан энэ аль альнийг энэ одоо багаасаа цээжилдэг байсан. Миний хувьд мөн адил ялгаагүй багадаа цээжилсэн. За, өнөөдөр та бүхэн одоо лориг буюу оюун судлалын товчлолыг одоо товчлол шүлгийг одоо үндсэн шүлгийг та бүхэн уншсан. 로 두 개. 로리 돔데 찾아 생잡지 때리 돔 갈래갈 생기. За, одоогоор бол оюун сэтгэл оюуныг судлах энэ ухааны товчлол шүлгийг одоо цээжилсэн. За, учир шалтгааны ухааны товчлол шүлгийг бол удахгүй цээжилнэ гэж төлөвлөж байгаагаа айлтгаж байна. За, энэ бол одоо их чухал байгаа юм аа. Төвдүүд бидний хувьд одоо дээдийн номыг одоо уншиж судлах нь бол маш чухал байдаг. Багшийн одоо номын олдвор зуугаад багш одоо айлдаж байна гэж энэ төдийгөөр хязгаарлахгүйгээр өөрсдөө одоо сайтар одоо судалж уншиж судлах нь бол маш чухал юм. За, бид нар одоо эдгээр гүн ухааны олон одоо номыг цээжилдэг. За, энийг цээжилж одоо эртний өвөг дээдсүүд бол энэ олон эрдэмтэн мэргэд энэ номыг бол заавалчгүй цээжилдэг байсан. За, багш нарын одоо энэ гүн гүнзгий номонд суралцах арга барил бол маш чухал байдаг. Ихэнх үедээ бол бид нар одоо утга учирыг сайн ойлгохгүй байж болно. Гэвч одоо эдгээрийг сайн ойлгож мэдээд сайн цээжилчих юм бол дараад нь одоо багшийг тайлбарлах үед маш амархан одоо ойлгож авдаг. Илүү сайн одоо утга учирыг нь олж мэддэг. За, төвдүүд бид одоо цагаачлан амьдарч байгаа. За, томоор нь өргөн хүрээнд ингээд аваад үзэх юм бол дэлхий дээр одоо Бурхны шашныг урд өмнө одоо төдийлөн сонирхдоггүй байсан олон хүмүүс одоо сонирхон судалж байгаа. Гадны хүмүүс одоо ингэж судалж байгаа, илүү одоо гүн гүнзгий сонирхон судалж байгаа энэ үед одоо манай төвдийн зарим хүмүүс энэ өөрсдийн одоо соёл уламжлал шашны сургаал номлолд анхаарал хандуулах нь бол бага байна. Би үнэндээ бол бид сүүлийн одоо өнгөрсөн 2000 жилийн хугацаанд бид одоо энэ 1000 гаруй жилийн хугацаанд одоо бид Бурхны шашны энэ гүн гүнзгий одоо үзэл онолыг хадгалан авч одоо ирсэн шүү дээ. Тийм учраас бид бүгдээрээ энэ Бурхны шашны одоо номлодог энэ гүн гүнзгий үзэл онолд одоо сайтар суралцах хэрэгтэй. За, цайныхаа дээжийг цайны тахил өргөж байна. ང་ཚོ་དཔེ་ཆ་ལྟ་ཡ་གཅིག་རྒྱ་ནག་ལ་སྔ་མོ་ཡག་པོ་ཡོད་ས་རེད། ཨེ་ནི་ཝེ་ནམ་ལ་འགྲོ་བ་མེད་པ་རེད་དེ. Дээдийн номонд суралцах, бурхан багшийн альчин сургаал номлол суралцах уламжлал бол урд өмнө Хятадд байсан. Вьетнамд ч гэсэн одоо энэ суралцах арга ухаан бол их дэлгэрсэн. Гэхдээ бидний хувьд бол одоо маш урт хугацаанд гүн гүнзгий одоо урт удаан хугацаанд одоо их нарийн системтэй ийм одоо нарийн дистаралтайгаар одоо ингэж гүнзгий одоо судалдаг ийм уламжлал дэлгэрсэн. Тийм учраас бид нар дээр үеэс эрт үеэс одоо бид энэ буддийн гүн ухаанд суралцах, гүн гүнзгий үзэл онол суралцахын тулд эхлээд одоо олон номыг одоо цээжилдэг байсан. За, өглөө би яг үүний дагуу би өглөө оройд ч гэсэн байнга одоо ном цээжилдэг байсан. Намайг ном цээжилж явах үед хоёр багш маань, хоёр янзан багш нар маань одоо морилон ирж одоо намайг шалгадаг байсан. За, лориг буюу одоо сэтгэл оюуны мөн чанар. За, сэтгэл оюун одоо ямар мөн чанартай доторх одоо ялгаа нь юу вэ гэдгийг бол лориг гэдэг энэ хэсэг дээр үздэг. За, учир дариг гэдэг нь бол одоо учир шалтгаан нь ямар учир шалтгаанаар тухайн зүйлийг одоо нотлон болох вэ? Эдгээр бүгдийг одоо нарийн заадаг юм аа. За, тийм учраас бид нар багадаа энэ бүгдийг одоо сайн цээжилж одоо өдөр болгон уншиж судалдаг байсан. За, ингээд бидний одоо соёл уламжлалаа хадгалан авч үлдэх, ялангуяа одоо энэ гүн гүнзгий мэдлэгээ, мэдлэг боловсрлоо одоо хадгалан авч үлдэх арга барил маань бол их онцгой байсан юм аа. Дан ганцхан одоо зан заншил төдийгөөр хязгаарлагддаггүй. Бид гүн гүнзгий одоо үзэл онолд одоо сайтар суралцах, олон урт удаан хугацаанд одоо сайтар суралцахыг одоо голлодог байсан. За, миний хувьд гэх юм бол Далай лам гэж одоо өндөр ширээн дээр өндөр одоо суудалд заларж байгаа боловч яг одоо үнэндээ бусад одоо лам нарын адилхан одоо лориг дариг гэдгийг одоо уншиж, цээжилж яг л бусадтай адилхан одоо эрдэм номонд суралцсан. Багадаа анх одоо энэ бүгдийг цээжилж байх үед бол утгыг нь сайн мэдэхгүй байсан. Гэвч одоо тэр үед сайн цээжлээд авсан учраас дараад нь бол энийг уншиж судлахад бол их амар байдаг. За, тэгээ энэ бүгд яагаад чухал юм бэ гэхлээр өнөөдөр энэ цаг үед одоо дэлхийн олон оронд олон хүмүүс энэ бид буддийн гүн ухааныг, бурхан багшийн одоо альцан сургаал номлолыг сонирхож байна. Ялангуяа шинжлэх ухааны эрдэмтэд үүн дээр маш онцгой анхаарал хандуулж одоо судалгаа хийж байгаа учраас бидний хувьд өөрсдийн нэн эртнээс одоо өөртөө өвлөгдөж ирсэн одоо энэ мэдлэг боловсрлоо бид бүр илүү одоо сайтар эзэмшиж авах нь бол чухал юм аа. За, энэ лориг болон дариг хоёрын одоо энэ хоёрын товчлолыг одоо зохиогч нь хэн билээ гэж асууж байна. За, Ажаа Янзан хэмээх одоо төвдийн эрдэмтэн энэ номыг одоо зохиосон. За, энэ номыг бол одоо бид ийнхүү одоо ингэж судалж одоо ийм одоо өөрсдийн онцгой арга барилаар одоо судалж ирсэн. За, ер нь бол одоо энэ цаг үед Бурхны шашны одоо сургаал номлол хэрхэн суралцдаг арга барилыг бол олон хүмүүс их сонирхож байгаа. Үүнд одоо анхаарал хандуулж байгаа. За, яагаад одоо энэ их чухал байна вэ гэхээр энэ одоо сургаал номлол энэ үзэл онолуудыг учир шалтгааны үүднээс нотолдог. Энэ нь маш олон хүмүүст одоо их сонирхолтой байдаг. За, үүнд бол одоо их анхаарал хандуулдаг. За, би багадаа ингээд одоо буддийн гүн ухааны гүн гүнзгий үзэл онолд одоо суралцах одоо ийм ажил багаас маань эхэлсэн. За, баг баг. Би багадаа энэ лориг дариг хоёрын одоо энэ товчлол шүлгийг бол байнга уншдаг байсан. Багш Лин Ринбүчи багш маань бол одоо их таалалтай байдаг байсан. За, ингээд бидэнд одоо өнөөдөр бол одоо энэ гүн гүнзгий үзэл онол суралцах арга барил өнөөдөр бидэнд одоо яг бүрэн гүйцэд байгаа. Энийг бид одоо нөгөө үүнийг бүрэн гүйцэд хадгалж чадсан. Энэ бол одоо маш сайн хэрэг юм. Би багадаа Гүмбэм хийдэд Гүмбэм хийдийн одоо гол ном хурдаг Цогчин дугны дэргэд очих үед лам хүүхдүүд Мара базанади тарныг уншиж байсан. За тэгээ энийг би маш сайн санадаг. Би багадаа одоо Мара Базаанади тарныг одоо сонсох үед надад их одоо ойрхон санагдаж байсан. За миний хувьд бол одоо би багаасаа Умара Базаанади тарныг одоо уншдаг байсан. 자동차. 너무 별이야. 영지 포조이나 지그지. 티 제가 쇼가 집에 그들이야. тий За би Лин Ринбүчи багштай одоо мөргөхөөр очих үед за одоо за багш маань одоо тэр үед Мансур бурхны одоо энэ соёрхлыг одоо даатгах гэж одоо заалгах гэж одоо очих үед багш маань та бол одоо Манчир бурхны одоо хувилгаан дүр юм а гэж айлтгасан. Тэгээ тэр үед нь бол би Манчир бурхны хувилгаан дүр гэх нь одоо тэр нь бол тодорхой биш. Тэрийг бас сайн мэдэхгүй байна. Ямар тач би Манчир бурхны одоо хамгийн ойрын одоо шатар ойрын шавь юм аа гэж одоо хэлж чаднаа гэж айлтгаж байсан. За ингээд урд өмнө бол бид одоо гүн гүнзгий мэдлэг ухаанд, ялангуяа одоо буддийн гүн ухааны гүн гүнзгий үзэл онолд одоо маш сайн одоо суралцсан. За сүүлийн үед бол шинжлэх ухааны эрдэмтдтэй ч гэсэн олон одоо уулзаж ярилцаж одоо мэдлэг оюунаа мэдлэг ухаанаа одоо мэдлэг ухаанаас одоо хуваалцаж байсан. За тэгээ энэ үед бол одоо миний оюун ухаан үнэхээр одоо сайн байдаг. За одоо тийм учраас би Манчир бурхны одоо ойрын шавь гэж одоо хэлж болно. ང་རང་ཚོ་བོད་པ་ལ་ཡ. За төвдүүд бидэнд одоо бэлэг оюуны чадвар бол нэлээд сайн байдаг гэж би боддог. За сургуулийн хүүхдүүд та нар бэлэг ухааныг одоо хурдан гүн гүнзгий бодож сэтгэдэг, хурдан боддог, хурц боддог, ийм тод боддог ийм одоо ухаануудыг хөгжүүлэх хэрэгтэй. За эрдэм мэдлэгийг бол маш хурдан одоо мэдэх хэрэгтэй. Хурдан мэдээ зогсохгүй одоо тэр үгийн утгыг гүн гүнзгий одоо бодож чаддаг байх ёстой. За хамгийн одоо чухал зүйл нь ингэх юм бол ийм байх ёстой, тэгвэл тийм байх ёстой гэдэг энэ одоо арга ухааныг сайн одоо өөртөө эзэмшиж явах нь чухал юм. За одоо яг тэр тухайн үед одоо тэр уншиж байгаа номныхоо утганд энэ ийм байдгийн байна гэж одоо бодоод энэ төдийгөр хязгаарлахгүйгээр яагаад ийм байж байна? Яагаад ийм вэ? Учир нь юу? Ингэвэл тэгнэ, тэгвэл тийм байх ёстой гэсэн ийм одоо арга ухаанаар сайн одоо судалж үзэх хэрэгтэй. За бид. Өөрсдийн одоо билэг оюунаа хөгжүүлэхийн төлөө улам одоо сайн хөгжүүлэхийн төлөө одоо Манчир бурхныг сайн уншаа, Манчир бурхныг одоо сайн шүтэж залбираарай. Манчир бурхны зүрхэн тарнийг одоо сайн уншдаг байгаарай. Ингэж чадах юм бол одоо бидний энэ оюун ухаан хурдан, хурц, гүн гүнзгий боддог ийм одоо ухааныг хөгжүүлэх хэрэгтэй шүү. Бүгдээрээ хичээгээрэй. 다 བཀའ་དང་བསྟན་བཅོས་གཞུང་ལུགས་རྟོགས་པ་ཡི་བློ་གྲོས་སྤོབས་པའི་སྣང་བ་བསྩལ་དུ་གསོལ། ང་སྐྱེ་ས་མ་གི་ཟི་ལིང་ས་ཆ་ཕུ་རེད. За, миний төрсөн газар бол одоо Сэлэнгэ хотод төрсөн, одоо гүн бөмтэй ойрхон бүр одоо ийм нутагт төрсөн. Би багаасаа одоо энэ Ом Ара базанади тарныг уншдаг байсан. Миний хамгийн анх сурсан, хамгийн анх уншиж сурсан одоо тарин бол энэ Ом Ара базанади хэмээх одоо Манчир бурхны зүрхэн тарин байсан. Тийм учраас би бүр багаасаа л одоо Манчир бурхныг шүтэж ирсэн. Манчир бурханд одоо их одоо чухалчлан одоо шүтэж ирсэн. За, миний хувьд бол энэ их маш одоо сайн хувь юм гэж боддог. Мөн одоо номын нөхдүүд та бүхэн ч гэсэн бүгдээр Манчир бурханд одоо сайн залбирч, Манчир бурхныг сайн шүтэж одоо шүтээрэй. Хэрвээ ингэж ингэх юм бол одоо бидний энэ оюун ухаан маань одоо улам хурц, хурдан, тодорхой гүн гүнзгий боддог ийм одоо чадварууд нь улам хөгжих болно. Бид нар дан ганцхан одоо ном дээдийн ном гэхэлтгүүр бусад олон одоо амьдрал дээр олон зүйлд бол бидний энэ арга ухаан бидэнд одоо ийм саруул сайн ухаан одоо маш чухал юм. За, ингээд аливаа нэгэн одоо гүн гүнзгий зүйлийг мэдэж чадахгүй байгаа зүйлүүдийг учир шалтгааны үүднээс нь сайн ингэж одоо ухаж судалж үзэх юм бол одоо түүнийг ойлгох боломжтой. Тийм учраас нягталж судлах энэ арга барил бол маш чухал. Нягталж судлах чадвар бол бидэнд их чухал байдаг юм аа. 아 봐서 참고직 잠을 봐. 어? ང 장보 좀 많이 제가 제가 삐 За, ингээд оюун ухааныг хөгжүүлэхэд бол тарин уншсанаар бол бидний оюун ухаан хөгжинэ. Мөн одоо оюун ухааныг хүчтэй хөгжүүлдэг зүйл бол нягталж судлах ийм одоо чадвар одоо өөртөө суулгах юм бол оюун ухаан сайн хөгждөг. Тийм учраас энийг одоо хослуулах хэрэгтэй. За, түрүүний хэлсэнчлэн одоо Манчир бурхны одоо тун ойрын одоо шавь гэж өөрийгөө тодорхойлдог. За, хуучин нэгэн одоо гэвшин байсан. За, тэр гэвш бас одоо юу гэж хэлсэн бэ гэхлээр би одоо Манчир бурхны одоо гэрийн одоо Манчир бурхны одоо тун ойрын шавь, одоо гэрийн шавь гэж одоо Манчир бурхантай одоо дэргэд байдаг ойрын шавь юм аа гэж одоо өөрийгөө хэлж ирсэн. Яг түүнтэй адилхан би ч гэсэн одоо өөрийгөө тэгэж хэлж чадна. За, миний оюун ухаан бол нэлээд одоо хурц, одоо нэлээд би өөрийгөө нэлээд сайн ухаантай гэж одоо боддог. Яагаад гэхлээр Манчир бурхныг багаасаа одоо Манчир бурхныг шүтсэн. За, Варнаст очих үед нэг хүн удаа одоо Варнаст. Очих үед бол одоо Манчир бурханы дүр залаатай байсан. Манчир бурханы дүрийг одоо тэр Манчир бурханы одоо Манчир бурханы дэргэд бол одоо бурхан багш заларч байсан. За ингээд яг тэр бурхан багшд одоо очих үед, одоо мөргөх үед бол бурхан багш намайг дуудсан. Наашаа хүрээд ир гэж дуудсан. Энэ бол одоо зүйд биш юм аа. За ингээд Манчир бурханд одоо очих үед одоо надад одоо бурхан багшийг дуудах үед дэргэд нь очиод тэгээд одоо надад өгөх зүйл байсангүй. Одоо миний одоо өвөрт нэг тийм шоколад байсан учраас түүнийг одоо бурхан багшид өргөсөн. За миний хувьд бол одоо бурхан багшийг одоо дагасан бурхан багшийн шавь учраас за энэ үед бол одоо бурхан багш намайг одоо таалалдаа болгоож байгаа юм байна. Намайг дагуулan одоо барьж, дагуулan одоо дагуулж байгаа юм байна гэсэн одоо ийм хүчтэй мэдрэмж, хүчтэй бодол надад төрсөн. Тэр үед надад их баясах одоо ийм сэтгэл төрсөн. За тийм учраас бурхан багшийн одоо айлдвар сургаал гэдэг бол одоо маш гүн гүнзгий байдаг. Энэ гүн гүнзгий одоо сургаал номлолыг бид аль чадхаараа одоо судалж ойлгож мэдэх, энийг аль чадхаараа одоо олон хүмүүст ойлгуулж мэдэх нь чухал юм. Бид одоо шинжлэх ухааны одоо эрдэмтдтэй уулзаж, ярилцаж энэ одоо гүн гүнзгий мэдлэгийн талаар бид нар санал бодлоо солилцож, өөрсдийн мэдлэг ухаанаа солилцож байсан. Өөр бусад ямар л арга байна, тэр аргаар одоо энэ бурхан багшийн айлдсан энэ гүн гүнзгий сургаал номлолыг аль чадхаараа одоо бид одоо суралцаж нэг нэгэнтэйгээ хуваалцаж байгаа. Тэгээд энэ болгонд бол бурхан багшийн одоо таалал баясах нь гарцаагүй юм аа. За ингээд <clears throat> Төв үзлийн түлхүүр гэдэг номыг бол би олон жилийн өмнө бичсэн. མིང་དང་བློ་ཡིས་བཏགས་ཙམ་གྱི་རྒྱུ་འབྲས་རྒྱལ་ལ་གུས་བཏུད་ནས། ཡར་དད་པ་བྱེད་སའི་ཡུལ་ཡིན་ནའི་རེད། མར་སྙིང་རྗེ་བྱེད་སའི་ཡུལ་ཡིན་ནའི་རེད་དེ་ཡིན་དེ། За бидний одоо сүжиглэн залбирж байгаа бурхан мөн одоо өрөвдөн хайрлаж, энэрэн хайрлаж байгаа амьтад аль аль нь хоосон чанартай юм аа гэдгийг энэ хэсэгт эхэн дээр тайлбарлаж байна. བློ་གསར་བློ་གྲོས་རྒྱས་བྱེད་དུ་མདོར་བསྡུས་ཚིག་གིས་འདིར་བཤད་བྱ། རང་རེ་རྣམས་བདེ་བ་འདོད་ཅིང་སྡུག་བསྔལ་མི་འདོད་ལ། དེ་ཉིད་སྒྲུབ་པ་དང་སེལ་བ་ཡང་ལུས་ངག་ཡིད་གསུམ་གྱི་སྤྱོད་པ་ལ་རག་ལས་ཤིང་ལུས་ངག་གི་སྤྱོད་པ་དེ་དག་ཀྱང་སེམས་ལ་རག་ལས་པས། За бид бүхэн одоо амгалан хүсдэг, зовлон хүсдэггүй. За энэ <clears throat> жаргалыг одоо бий болгож зовлон арилгах нь бидний бие хэл сэтгэл гурвын одоо явдал мөрөөс шалтгаална. За биеийн болон одоо хэлний явдал мөр нь биеийн одоо үйлдэл болон хэл яриа энэ бүхэн бол дотоод сэтгэлээс одоо шалтгаална. Тийм учраас бид нар сэтгэлээ одоо засах хэрэгтэй. Сэтгэлээ засахын тулд сэтгэлээ хэрхэн яаж засах вэ гэвэл одоо эндүүрсэн буруу сэтгэлийг одоо арилгаж сайн сэтгэлийг одоо өөртөө төрүүлэх хэрэгтэй. За сэтгэлийг одоо сайхан сэтгэлийг одоо төрүүлнэ гэдэг маань бол хамгийн эхлээд энэ сэтгэлийг төрүүлснээр бол бид өөрсдөө амар амгалантай болно. Сэтгэл нь одоо сэтгэлээ сэрэмжтэй байлгаж, сэтгэлээ хянаж чаддаг болно. За ингэж одоо сэтгэл зөв болоод тайван амгалан болсноор одоо бидний бие болон одоо хэл ярианы одоо үйл явдлууд, үйлдлүүд бүгдээрээ одоо зөв болж гэмт буруу явдлууд нь одоо аяндаа арилж эхэлдэг юм аа. ཐབས་རྣམས་ཀྱིས་འཕྲལ་སེལ་ཕན་པ་རེ་ཟུང་ཡོང་སྲིད་པ་ཙམ་ལས་ཕུགས། За сэтгэлийг засна гэдэг нь бол эндүүрсэн сэтгэлийг засна гэдэг нь бол одоо тархины одоо хагалгаа хийгээд ч юм уу эм уугаад эсвэл одоо унтаад энэ бүгдийг одоо засаж залруулна гэсэн зүйл байхгүй. Тийм учраас одоо хамгийн гол зүйл нь бол сэтгэлийг одоо. Бид ахин дахин бодож ээж, ахин дахин бодож, ахин дахин дадуулсны хүчээр буруу сэтгэлийг арилгаж одоо сайн сэтгэлүүдийг төрүүлэх юм аа. За, ингээд энийг ахин дахин бодох үедээ бол одоо зөв арга ухаанаар, зөв арга барилаар, за одоо ийм арга ухаанаар энэ сайн сэтгэлийг төрүүлнэ. Ингэхдээ бол одоо тэр зөв арга ухааныг учир шалтгааны үүднээс одоо нотолдог байх ёстой. За, миний хувьд одоо надад өөртөө мэдрэгддэг туршлага бол уур хилэн, хүсэл шунал гэдэг эдгээр одоо сөрөг сэтгэл хөдлөлүүд бол хүчтэй төрдөг. Хүчтэй төрдөг боловч учир шалтгаан, үнэн зөв учир шалтгаан дээр суурилдаггүй учраас энэ нь одоо амархан одоо арилдаг юм аа. Арилгаж одоо болдог зүйл юм. ཁོངས་སུ་བཅུག་ནས་འདྲིས་པའི་སྟོབས་དང་རྒྱབ་རྟེན་ཡོད་པ་དང། སེམས་ལ་བརྟེན་པའི་ཡོན་ཏན་ཡིན་པ་བཅས་ཀྱི་བློ་བཟང་པོའི་རིགས། За, ингээд одоо учир шалтгаан талаас нь одоо ахин дахин сайн бодож чадах юм бол одоо бидний одоо хүчтэй буруу дадсан тэр буруу сэтгэлүүд бол бүгдээрээ арилдаг. དེ་འདྲའི་སེམས་བཅུ་འཛམ་གླིང་འདིའི་སྟོན་ཆེན་དུ་མས། За, ингэж одоо энэ өөрийн одоо сэтгэлээ засаж чадах юм бол одоо энэ нь дан ганцхан хувь хүн гэлтгүй одоо нийгэм, гэр бүл болон нийгэм олон одоо хүмүүс цаашлаад хүн төрөлхтөнд ч одоо энэ маш их одоо ач тустай байх болно. За, тийм учраас бидний одоо сэтгэлийг засах хамгийн одоо гол арга нь бол хоосон чанарын одоо үзэл онол байдаг. Тийм учраас хоосон чанарын талаар одоо энд товчхон тайлбарлая. За, бурхны шашныг бол дотор нь их өлгөн болон бага өлгөн гэж одоо хоёр ангилдаг. За, судрын ёс, тарны ёс гэж одоо бас ангилж байгаа. За, мөн одоо бурхны шашинтан болон бурхны шашинтан биш гэдгийг одоо 33 дээд гуравт одоо хэрхэн аврал одуулдгаар нь одоо ингэж ялгадаг. За, бурхны шашинтан хүмүүсийн одоо дөрвөн тамга гэж байдаг. Үзлийн дөрвөн тамга гэж байдаг. Тэгээ эдгээр дөрвөн тамгаар бол тамгалагдсан нь бурхны шашинтан, энэ үзлийн одоо дөрвөн одоо тамгыг одоо аваагүй болвол одоо тамгалагдаагүй болвол одоо бурхны шашинтан биш юм а гэж тодорхойлдог. За, тэгээ эдгээр бүгдээс бол одоо хамгийн гол чухал нь бие үгэн үзэл онолыг одоо хоосон чанарын үзэл онолыг тайлбарлаж байгаа нь бол одоо хамгийн онцгой үзэл онолууд юм. За, ингээд бие үгэн үзэл онолыг бол бурхан багш одоо нийтлэгээр айлдсан, хоосон чанарын үзэл онолыг бол одоо төв үзлийн одоо шавь нарт онцгойлон одоо айлдсан юм. Ингээд одоо бурхан багшийн айлдсан үзэл онолын гүн гүнзгий одоо үзэл онолын одоо ялгаа талаас нь дөрвөн тогтсон тал буюу гүн буддын гүн ухааны дөрвөн түвшинг одоо тодорхойлсон. За, энэ бурхан багш одоо зарим үед яагаад ийм одоо гүн ухааны адил бус дөрвөн түвшин гарч ирсэн бэ гэхлээр зарим үед бурхан багш одоо шавь нарын оюуны цар хүрээнээс нь шалтгаалж цар хүрээнд нь тааруулж одоо янз янзаар одоо номлосон байдаг. Хэдийгээр бурхан багш одоо бие гүн үзэл онолыг номлох байсан боловч одоо тэр шавь нарт бие үгэн үзэл онолыг номлох үед би байхгүй юм байна гэсэн буруу үзэл төрөх одоо ийм одоо магадлалтай байсан учраас үүнээс сэрэмжилж зарим үед би байна гэж номлосон, зарим үед одоо байна байхгүй гэдгийг номлохгүйгээр одоо байгаа ч биш байхгүй ч биш одоо ингэж номлосон. За, тэгээд дээшлээд ирэх үед бол одоо гүн гүнзгий үзэл онолуудыг нарийвчлан одоо тайлбарлаж айлдсан байгаа. Тийм учраас бурхан багшийн одоо айлдвар зургаалыг бол буддийн гүн ухааны дөрвөн түвшинд одоо ингэж тайлбарладаг ийм одоо эртний одоо ийм үзэл онолууд дэлгэрсэн юм аа. གཅིག་བདེན་ལ་ཅིག་ཤོས་མི་བདེན་པའི་ཚུལ་དེའང་ལུང་འགའ་ཞིག་གིས་སྒྲུབ་དགོས་ན་ཐུག་མེད་དུ་འགྱུར། དེས་ན་ལྟ་བའི་མཆོག་དམན་འབྱེད་པ་རིགས་པ་ཉིད་ཀྱིའབྱེད་དགོས་བསྟན་དགོས། དེའི་ཕྱིར་ཐེག་ཆེན་གྱི་མདོ་སྡེ་ལས་རྒྱལ་བའི་བཀའ་ལ་དྲང་ངེས་འབྱེད་དགོས་པར་གསུངས་པ་གསུངས། དྲང་ངེས་འབྱེད་དགོས་པར་གསུངས། འདི་ལ་དགོངས་ནས За, ингээд бурхан багшийн айл дээр одоо ийм янз бүр байдаг учраас одоо. Янз бүр байдаг учраас <clears throat> бурхан багшийн одоо айлдварт гардаг. Айлдварт гардагтай адилхан бид бүгдээр одоо бурхан багшийн айлдвар сургаалыг сайтар судалж үзэх хэрэгтэй. Хоорондоо адил бус учраас бид одоо яг яаж одоо хэрхэн яаж одоо аль сургаалыг хүлээж авах вэ гэдэг нь бол бидний өөрсдийн одоо судалгаа, одоо мэдлэг ухаанаас одоо шалтгаална. Тийм учраас бурхан багшийн одоо айлдварыг дотор нь хоёр хуваадаг, одоо шууд үгчлэн хүлээж авч болдог, үгчлэн хүлээж авдаггүй гэсэн одоо ийм хоёр хэсэгт хуваадаг юм аа. За ингээд бурхан багшийн одоо сургаалыг мөн адил одоо үгэнд нь биш, утганд нь анхаарах хэрэгтэй. За аль хэсэгт нь одоо юунд нь анхаарал хандуулах вэ гэдгийг мөн адилхан одоо нарийн тайлбарласан байгаа. За ингээд эдгээр олон одоо үзэл бурхан багшийн айлдсан эдгээр үзэл онолууд бол бүгдээрээ энэ бүгдийг бол одоо учир шалтгааны үүднээс л одоо нотлон буулгаж ээж үүнийг даган хэсгээ одоо шийдэн. Тийм учраас одоо бидний хувьд энэ одоо нотлон буулгах арга ухаанаар одоо бурхан багшийн номлолыг одоо ойлгож мэдэх ёстой юм аа. སེམས་བཟང་དུ་གཏོང་བར་རིགས་པ་མང་པོ་ཡོད་དེ་འགའ་ཞིག་རྒྱུ་མཚན་ལ་དཔྱད་མི་དགོས་པར་ཡིད་ཆེས་ཀྱི་དད་པ་ཙམ. За сайхан сэтгэлийг түрүүнд хэлсэнчлэн одоо сайхан сэтгэлийг төрүүлэхэд олон янзын одоо арга ухаан хэрэгтэй. Эдгээрээс зарим нь бол одоо учир шалтгаанд суурилахгүйгээр тулгуурлахгүйгээр одоо сайхан сэтгэлийг төрүүлж болно. Харин хамгийн одоо сайхан сэтгэлийг төрүүлдэг хамгийн одоо гол арга бол учир шалтгааны үүднээс одоо энэ мэдлэг ухаан дээр суурилж байгаад одоо сайхан сэтгэлийг төрүүлэх юм бол энэ нь хамгийн илүү одоо баттай сайхан сэтгэл төрж ийн гэсэн үг юм. བཙུན་པ་གལ་ཆེ་སྟེ་དེའི་ཚོད་ཀྱིས་ཕན་ཐོགས་ཤིག་ཡོད། སེམས་མ་དུལ་བའི་མཁས་པ་ཙམ་གྱིས་སེམས་ལ་ཞི་བདེ་ཡོང་རྒྱུའི་ཚབ་ཏུ་རང་ལས. За ингээд бидний одоо хүсдэг амар амгаланд хүрэхэд бол хоёр зүйл хэрэгтэй байдаг. Нэг талд нь бол одоо зөв ариун зөв явдал хэрэгтэй. Нөгөө талд одоо бидний одоо сайхан сэтгэл, мэдлэг ухаан гэх мэт эдгээр зүйлүүд хэрэгтэй байдаг юм аа. བཙུན་པའི་མཁས་པ་མ་འཛོམས་པ། མཁས་བཙུན་བཟང་གསུམ་འཛོམས་པ་ཤིན་ཏུ་གལ་ཆེའོ. За тэгэхээр одоо ер нь бол бидэнд одоо мэдлэг ухаан, зөв явдал мөр, сайхан сэтгэл гэсэн ийм гурван зүйлийг одоо бид эрхэмлэх ёстой. བཏགས་པའི་དངོས་ལ་མ་གཡོས་པ་དེ་ཡི་དངོས་མེད་འཛིན་པ་ཡིན་ཞེས་གསུངས་པ་ལྟར་གང་གིས་སྟོང་རྒྱུའི་དགག་བྱ་དེ་མ་ངེས་པར་དེ་ཡིས་སྟོང་པའི་གོ་དོན་མི་ཆགས། གང་གིས་སྟོང་ན་དགག་བྱ་ཐོགས་མེད་དགག་བྱ་ཐོགས་རེག་ལྟ་བུར За ингээд Энэтхэгийн эрдэмтэн одоо Шантидева гэгээний айлдсан номлолд гардаг одоо сэтгэлийг засах хамгийн гол арга нь бол хоосон чанарын үзэл онол юм аа. За хоосон чанарыг одоо тайлбарлах үед бол юуг хоосон чанартай вэ гэдгийг одоо нотлохын тулд эхлээд бид хой тэр юмс үзэгдлийг одоо хоосон чанартай биш баттай байна гэж бодож байгаа тэр одоо буруу бодлыг тодорхойлж одоо ойлгож авах ёстой. Юуг бид нар одоо баттай байна гэж бодоод байна вэ гэдгийг одоо тодорхой мэдээд авчих юм бол түүнийг няцаахад амархан болно гэдгийг Шантидева гэгээн одоо айлдсан. བདག་གི་དགག་བྱའམ་བདག་གིས་གྲུབ་ཚད་མ་ངེས་པར་འདི་མིན་ཅི་ཡང་མེད་པར་སྟོང་ཆ་མེད་པའི་སྟོང་སང་ཀྱང་སྟོང་པའི་དོན་གཏན་ནས་མིན། འོ་ན་མེད་ངེས་ཤིག་གི་གྲུབ་ཚད་དམ་གོ་དོན་ཤེས་པར་བྱས་ནས་དེ་མེད་ངེས་སུ་ལྟ་དགོས་པའི་ལས་ཉོག་འདི་འདྲ་དགོས་པ་གང་ཡིན་ཟེར་ན། འདི་རེད་ད། འཇིག་རྟེན་ཡོངས་གྲགས་ལའང་གནས་ཚུལ་མི་བདེན་པ་ཞིག་བདེན་པར་བཟུང་ནས་མགོ་སྐོར་ཐེབས། За ертөнцөд одоо бидний тодорхойлдог, гоё гэж тодорхойлдог, буруу гэж тодорхойлдог, муу гэж тодорхойлдог энэ бүхнийг бүхэн бол бүгдээрээ одоо бидний одоо юм үзэгдлийн эцсийн мөн чанарыг таньж мэдээгүй улмаас бид нар одоо ийм олон янзын тодорхойлолт тавьдаг. Бидний нүдэнд үзэгдэж байгаа болон одоо үзэгдэж байгаа аливаа юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүй хоосон чанартай. Энэ хоосон чанартай гэдгийг одоо сайн бодож чадах юм бол одоо бидний сэтгэл тайван амгалан болно. སྣང་ཚུལ་གཅིག་དང་གནས་ཚུལ་གཅིག། དེ་ཡང་འཕྲལ་གྱི་སྣང་ཚུལ་གྱི་ངོ་བོ་གཅིག་དང་ཕུགས་ཀྱི་སྡོད་ལུགས་ཀྱི་ངོ་བོ་གཉིས་པོ་དེ་ལ. За ингээд хэдийгээр бол юмс үзэгдэл бүгдээрээ одоо хоосон чанартай боловч тэр нь огт байхгүй гэсэн үг биш ээ. Бидэнд одоо үзэгдэж байгаа тодорхой одоо нөлөө үзүүлж байгаа учраас эдгээр юмсүүд бол огт байхгүй гэсэн үг юм, огт байхгүй гэсэн үг биш юм. За тийм учраас үзэгдэж байгаа төвшөнд ингэж үзэгдэж байна. А тухайн юмс үзэгдлийн эцсийн мөн чанар нь ийм байна гэсэн ийм хоёр үнэний төвшнийг одоо тайлбарладаг. ཚུལ་མིན་ཡིད་བྱེད་ཀྱི་རྣམ་རྟོག། རྩ་བ་ཤེས་རབ། ནང་དང་ཕྱི་རོལ་ཉིད་དག་ལ་བདག་དང་བདག་གི་སྙམ་བསམས་ན་ཉེ་བར་ལེན་པ་འགག་འགྱུར་ཞིང། ང་རྒྱལ་སོགས་སྐྱེ་བའི་གནས་སྐབས་ཀྱི་ང་ཡི་འཛིན་ཚུལ་དང། དེ་དག་མངོན་གྱུར་ནི་མེད་པར། བག་ཕེབས་ཏེ་ཡོད་པའི་གནས་སྐབས་ཀྱི་ང་ཡི་འཛིན་ཚུལ་ལ་ཁྱད་ཡོད། ངར་འཛིན་མངོན་གྱུར་བ་དང་བག་ལ་ཞ་བ། За би гэдэг ойлголт, би гэдгийг бол одоо маш нарийн тайлбарласан байгаа. Энийг би гэдгийг одоо олон янзаар ерөнхий ойлголт болон одоо нарийн ойлголтын түвш, нарийн ойлголтоор нь одоо ингэж тайлбарласан. За ингээд юмс бүхэн одоо өөрийн мөн чанараараа бүтээгүй гэдгийг сайн ойлгож авах юм бол одоо бидний уур хилэн, хүсэл шунал гэх мэт эдгээр сөрөг сэтгэл хөдлөлүүд бол аяндаа арилна. དེ་ཡང་ཀླུ་སྒྲུབ་ཀྱིས་རྩ་ཤེས་རབ་བྱེད 18 པར་ནང་དང་ཕྱི་རོལ་ཉིད་དག་ལ་བདག་དང་བདག་གི་སྙམ་བསམས་ན་ཉེ་བར་ལེན་པ་འགག་འགྱུར་ཞིང་དེ་ཚེ་དཔེར་ན་སྐྱེ་བ་ཟད་ལས་དང་ཉོན་མོངས་ཟད་པའི་མཐར་ལས་དང་ཉོན་མོངས་རྣམ་རྟོག За үйл хийгээд нисванасыг одоо үйл хийгээд нисванаст муу сэтгэлийг бүхэн эдгээр бүхэн бол бүгдээр үйл хийгээд нисванасын одоо атгагаас бий болж байгаа. За тэгээд эдгээр бүгдийг бол хоосон чанарын одоо үзэл онолоор арилгана гэж Хутагт Нагаржуна айлдсан байгаа. За юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтсэн гэдгийг одоо арилгаж чадах юм бол тэр бүгд лүү хандсан одоо хүчтэй сэтгэл хөдлөлүүд бүгдээр арилна. Хоосон чанарыг одоо сайн бодож бясалгаад авах үед бол бидний одоо олон янзын одоо энэ үзэгдлүүд арилдаг. Үзэгдэж байгаа болон одоо орших үзэгдэж байгаа болон одоо орших ёс энэ хоёр бол хоорондоо зөрчилддөг. Яг тэгэхээр бидэнд аливаа юмс бүхэн бүгдээрээ бидэнд үзэгдэж байгаа шиг одоо байдаггүй юм. За энийг одоо бид хоосон чанарын одоо үзэл онолоор ойлгож мэднэ. རྟེན་འབྲེལ་ཙམ་ཞིག་ཡོད་པ་ཡིན། རྣམ་ལྔའི་རིག་པ་ཟེར་བ་རྣམ་བདུན་གྱི་རིག་པ་ཟེར་བ་དེ་རིག་པ་བཅས་ཡིན་དུས་ཙང་ནས. За ингээд хоосон чанарыг бол олон янзын арга ухаанаар нотолдог. За тэдгээр одоо зүйлүүд бол сайн гэж одоо бидэнд таалагдж байгаа, муу гэж бидэнд таалагдахгүй байгаа энэ юмс бүхэн бүгдээрээ энэ бүгдийн одоо тэр эцсийн одоо тодорхойлоод байгаа тэр зүйл маань яг үнэндээ бидний тодорхойлсон шиг одоо байдаггүй. За энийг бол одоо олон нэг одоо хоосон чанарыг нотлон болгодог олон янзын ухаан байдаг. Дөрвөн ухаанаар, долоон ухаанаар, за тэгээд одоо шүтэн барилгын арга ухаанаар. Олон талаас нэг болон олноос хагацсан гэх мэтчлэн маш олон янзын одоо арга ухаанаар нотолдог. བ་ཡང་དག་ཐུགས་ཡོད་གང་དེ་དེ་ཉིད་མཐོང་བ་བརྫུན་པ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་གསུམ་ཞེས་གསུངས། དོན་དམ་བདེན་པའི་དབྱེ་བ་རོབ་ཙམ་དུ། За, тийм учраас одоо аливаа юмс үзэгдлийг бол бид нар хоёр одоо түвшинд ойлгож авах хэрэгтэй. Хоёр үнэний түвшинд юмс үзэгдэл бол одоо хоосон чанартай. Энэ нь бол юмс үзэгдлийн эцсийн туйлын мөн чанар юм. Эдгээр хэдийгээр одоо туйлын мөн чанартай боловч энэ нь огт байхгүй гэсэн үг биш ээ. Энэ нь бол одоо үзэгдэж байгаа одоо түвшиндээ бол энэ тодорхой байгаа гэсэн үг юм аа. За, ингэснээр бол одоо үнэмлэхийн үнийн түвшин болон харьцангуй үнийн түвшин гэсэн ийм хоёр янзын одоо ойлголт гарч ирнэ. གཏན་དུ་འབྲེལ་བ་བྱེད་དགོས་པས་གང་ལ་འབྲེལ་བ་བྱེད་སའི་གཞི་དེའི་འཕྲལ་ཕུགས་ཀྱི་རང་བཞིན་ཉིད་ཤེས་དགོས། དཔེར་ན་རང་ཉིད་ཀྱི་ཁྱིམ་མཚེས་མགོ་བདེ་དྲན་འཕྲུལ་ཅན་རྟག་ཏུ་འབྲེལ་བ་བྱེད་དགོས་པ་ཞིག་ལ་དེའི་ཕྱི་ཚུལ་གྱི་མཐོང་སྣང་དག་ལ་ཚོད་དཔག་གིས་འབྲེལ་བ་བྱས་པས་རང་ལ་གྱོང་གུན་སྣ་ཚོགས་འབྱུང་བ་དེ་མི་དེ་དང་འབྲེལ་བ་བྱས་པ་ཙམ་གྱིས་རྒྱུ་རྐྱེན་མེད་པར་འབྲེལ་བ་བྱེད་ལུགས་འཆུག་པའི་སྐྱོན་ཡིན། དེ་ཡང་མི་དེའི་རང་བཞིན་མ་ཤེས་པའི་དབང་གིས་ཚོད་མ་ཐིག་པའི་ཧ་ལོག་པ་ཡིན། དེས་ན་མི་དེའི་ཕྱི་ཡི་མཐོང་སྣང་དང་རྩ་བའི་རང་བཞིན་གཉིས་ཀ་ལེགས་པོར་ཤེས་ན་མི་དེའི་རང་བཞིན་ལ་གཞིགས་ནས За, ингээд хэн нэгэн одоо хөрш хүмүүстэйгээ бид нар одоо сайн одоо ойлгож мэдэх юм бол одоо бидний хооронд хүмүүс одоо хөршүүдтэйгээ зөрчилдөг үл ойлголцох үйл явдал гарахгүй. А хэрвээ одоо үнэн зөвөөр нь ойлгож авч чадахгүй бол одоо гадна талын ямар нэгэн одоо үйл явдлаас нь шалтгаалаад түүнийг буруугаар ойлгож ингээд үүний улмаас одоо янз янзын одоо зөрчилдөөн үүсдэг. Тийм учраас бид нар үүнтэй адилхан юмс үзэгдлийн одоо эцсийн мөн чанарыг л одоо ойлгох нь маш чухал юм аа. Гадна талд үзэгдэж байгаа төдийгөөр нь бол бид нар түүнд одоо автаж болохгүй. Өөрийн мөн чанараар бүтээгүй гэдэг нь бол өөрийн мөн нэг талдаа өөрийн мөн чанараар бүтээгүй, нөгөө талдаа энэ нь огт байхгүй биш. Энэ хоёрын одоо голд нь байж чадах юм бол одоо төв үзлийн онолыг яг одоо барьж байна гэсэн үг юм. Нэг талаас одоо хоосон чанартай гэдгээр нь хоосон чанарын одоо үзэл онолыг бүрэн гүйцэд ойлгож авч чадаагүй улмаас тухайн зүйлийг одоо үгүйсгэх, а эсвэл одоо хоосон чанарыг ойлгохгүйгээр одоо энийг баттай байна гэж одоо бодож байгаа. Энэ хоёрын одоо төвд нь энэ хоёроос аль алийг одоо няцаагаад төвд нь одоо байх юм бол төв үзлийг одоо баримталж байна гэсэн үг ээ. ཐ་སྙད་དུ་ཡོད་པ་རྣམས་འཇོག་བྱེད་ཀྱི་བློ་ཚད་མ་མེད་པའམ། ཡང་བློ་འཁྲུལ་པ་ཕྱིན་ཅི་ལོག་གི་ངོར་ཡོད་པ་ཙམ་གྱིས་གོ་ཆོད་ན་མེད་པ་མི་སྲིད་པར་མི་འགྱུར་རམ་ཟེར་ན། བདེན་གྲུབ་སྣང་བའི་འཁྲུལ་གཞི་ཡིན་པ་དང་རང་ཡུལ་གྱི་གཙོ་བོ་ལ་མི་བསླུ་བའི་ཚད་མ་ཡིན་པ་མི་འགལ་ཏེ་དཔེར་ན་གཟུགས་འཛིན་མིག་ཤེས་ལྟ་བུ། За, ингээд аливаа юмс бүхэн бүгдээрээ одоо өөрийн мөн чанараар бүтсэн мэт үзэгдэж байгаа нь бол эндүүрсэн үзэгдэл, эндүүрэлт үзэгдэл юм. За, энэ эндүүрэлт үзэгдлийг одоо бид өөрсдийн шалгадаг ухаан буюу одоо өөрийн билэг ухаанаар одоо энийг эндүүрсэн байна гэдгийг нь олж мэднэ. ཡུལ་རིག་པའི་ཤེས་པ་ཡུལ་དེའི་རྣམ་པ་ཤར་བའི་སྟོབས་ཀྱིས་དེ་ཡི་རྣམ་པ་ཅན་དུ་སྐྱེས་པའི་གསལ་ཞིང་རིག་པ་ལ་ཤེས་པ་ཟེར་བ་ཡིན་པས། За, бидний оюун ухаан гэдэг нь бол одоо тодорхой бөгөөд ойлгож мэддэг ийм одоо чадвартай. Тийм учраас бид одоо өөрсдийн оюун ухааныг одоо ажиллуулж хоосон чанарын одоо тэр мөн чанарыг тодорхой бөгөөд одоо ухаан мэддэг энэ одоо оюунаар ойлгож мэдэж авна. དེའི་རྣམ་ཅན་དུ་སྐྱེ་བའི་སྣང་བ་དེ་ལ་མངོན་སུམ་གྱི་ཚད་མ་ཡིན་ཀྱང་སྣང་བ་དེའི་སྣང་གཞིར་གྱུར་པའི་སྐྲ་ཤད་འཛག་པ་གཏན་ནས། За, нүдний бүрэлзээ гэж байдаг. Нүдний бүрэлзээтэй байх үед бол бидэнд нүдэнд харагдаж байгаа тэр зүйл маань яг одоо нүдэнд харагдаж байгаа тухайн нэг одоо тэр зүйл нь одоо нүдний бүрэлзээний улмаас өөрөөр харагддаг. Тэгэхээр бидэнд нүдэнд харагдаж байгаа төдийгөөр нь тэр нүдний бүрэлзээгээр харагдаж байгаа төдийгөөр нь тухайн зүйлийг одоо тодорхойлж болохгүй. ཇི་ལྟར་སྣང་བ་ལྟར་གྲུབ་སྟེ་ཡོད་ན་ཡོད་ཚུལ་ཇི་ལྟར་ཡིན། ཞིབ་ཏུ་བརྟགས་པ་ན་རང་གི་ངོ་བོ་ཇེ་གསལ་དུ་འགྲོ་དགོས་པ་ཞིག་ཡིན། དཔེར་ན། འཇིག་རྟེན། Хэрвээ одоо бидэнд үзэгдэж байгаа тэр юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтсэн мэт одоо үзэгдэж байгаа нь үнэхээр үнэн байсан бол түүнийг судлаад байх тусам улам одоо баттай болох ёстой. Гэтэл бидний нүдэнд үзэгдэж байгаа тэр зүйлийг бид нар гүнзгийрүүлээд судлаад байх тусам одоо тэр зүйл нь тодорхой биш болчихдог. Хэрвээ үнэн байсан бол түүнийг одоо судлаад лавшруулаад судлаад байх тусам улам л одоо баттай болоод байх ёстой. А худал хуурмаг зүйлүүд нь бол судлаад байх тусам тэр нь улам одоо хүчин суларч байхгүй болдог. Яг үүнтэй адилхан юм аа. ཐག་རིང་ན་ནས་མཐོང་བའི་གཟུགས་ཉེ་བ་རྣམས་ཀྱིས་གསལ་བར་མཐོང། སྨིག་རྒྱུ་གལ་ཏེ་ཆུ་ཡིན་ན། Хол байгаа тэр зүйлийг ойртоод байх тусам улам одоо тод тэр зүйл маань бидэнд тодорч харагддаг. Хэрвээ одоо энэ зэрэглээ хэрвээ одоо үнэхээр ус байсан бол түүнд ойртох тусам одоо тэр нь улам тодорхой болох, ус нь ус гэдэг нь тодорхой болох ёстой. Гэтэл тийм байдаггүй. Яг үүнтэй адилхан одоо юмс үзэгдлийг одоо үнэхээр бүтсэн гэж үнэхээр баттай байгаа мэт үзэгдэж байгаа тэр юмс үзэгдлийг бид нар гүнзгий хэмжээнд одоо судлаад байх тусам улам одоо баттай болж улам тодорхой болоод байх ёстой байтал бидний нүдэнд бидэнд үзэгдэж байгаа тэр юмс үзэгдлийг судлаад байх тусам тэр нь одоо бидний бодсон шиг бидний дүгнэсэн шиг байдаггүй юм. མི་རང་ངོ་མཐོང་དེ་ཇི་ཡིན་སྙམ་དུ་བཙལ་བ་ན་མི་ཡི་ལུས་སེམས་གཉིས་ནས་མིའི་ལུས་སེམས་གཉིས་སོ་སོ་ནས། За, ингээд энэ мэтчлэн одоо учир шалтгаанаар одоо бид өөрсдийн одоо мөн чанарыг бодож үзэх хэрэгтэй. Бидний одоо бие махбод бие мөн үү, бидний сэтгэл мий бие мөн үү гэдгийг одоо судалж үзнэ. Ердийн үед бол бид өөрсдийгөө бие гэж баттай боддог. Гэвч одоо энэ бие гэж баттай бодогдож байгаа тэр зүйл маань яг одоо аль нь байна вэ? མ་བརྟགས་མ་དཔྱད་པར་བཀྲ་ཤིས་ཀྱི་ལུས་མཐོང་བ་དང་ལུས་གུས་པ་དང་ལུས་རྒྱས་པ་ལ་བཀྲ་ཤིས་མཐོང་བ За, дашийн одоо бие нь хөгширсөн байна. Залуу үеийн даш, хөгшин үеийн даш гэх мэтчлэн эдгээр одоо ялгааг нь харж байгаад яг жинхэнэ одоо даш гэдэг нь аль нь байна вэ? Жинхэнэ даш нь хаана байна вэ? Энэ бүгдийг одоо судалж үзэх юм бол одоо бид нар бидний бие махбод нь дашийн бие махбод нь дашийн биш юм. Мөн одоо дашийг сэтгэл талаас нь одоо сайн судлаад үзье. Дашийн одоо сэтгэл нь даши биш юм. Зарим үед сайхан сэтгэлтэй даш байдаг, зарим үед уурлаж бухимдсан ууртай даш байдаг. Тэгэхээр ингэж одоо хэрвээ сэтгэл нь мөн байсан бол даш нь ч гэсэн өөрчлөгдөж явах ёстой. Гэтэл тийм биш юм аа. Ингээд үзэхлээр энэ мэтчлэн олон янзын талаас олон талаас нь ингээд аваад үзэхлээр бол дашийн бие махбод нь ч даш биш, дашийн сэтгэл нь ч даш биш юм аа. За, ингээд энэ хүрээд өнөөдөр хүртэл одоо тайлбарлах хэсгийг ингээд түр унших хэсгээ энэ түр зогсооё. За, нягталж судлахгүйгээр ингээд тухайн одоо юмс үзэгдлийг одоо харахад тэр бүгд бол сайн муу таатай таагүй олон янзын нөлөө үзүүлж байдаг. Одоо ялж аргагүй одоо олон янзын үзэгдлүүд явагдаж байдаг. А нягтлаад лавшруулан одоо нягтлаад үзэхэд бол тэр тухайн юмс үзэгдлүүд бүгдээрээ одоо хоосон чанартай байдаг юм аа. За, ингээд гэтэл бид бол зөвхөн одоо үзэгдэл төдийд нь хязгаарлачихдаг. Үзэгдэл төдийд нь одоо ингээд зогсоочдөг. Үзэгдэл төдийгөөр л одоо бид нар дүгнэдэг. Тэгэхээр бид нар одоо үзэгдэлд автахгүй, үзэгдэл төдийд автахгүйгээр тухайн юмс үзэгдлийн одоо эцсийн мөн чанарыг одоо сайн ойлгож мэдэж авах нь бол чухал юм. За, ингээд энэ өнөөдөр энэ хүрээд одоо өнөөдрийн номын айлдвар түр өндөрлөж байна. Маргааш үргэлжлүүлэн одоо номын айлдвар явагдана аа. За, дээрхийн өнөөдөр дээрхийн далайн хөвшийн одоо номын айлдварт эхлээд одоо Манжушри бурхны. Магтаал ламаат номыг одоо уншиж лөнгийг нь өгөөд ар талд нь Манчир бурхны зүрхэн тарнийг лүн өгсөн. За хамтдаа Манчир бурхны Умара базаанаадын тарнийг одоо нэг эрх уншсан. За энэ яагаад энэ одоо Манчир бурхныг одоо ингэж шүтэж ийн гэхээр энэ удаагийн номын айлдвар хүүхэд залуучуудад зориулсан учраас сурч мэдэж Эрдэм номонд суралцж байгаа хүүхдүүдэд бол одоо мэдлэг ухааныг олж авахад оюун ухааны хөгжил хамгаас чухал байдаг. Тийм учраас одоо оюун ухааныг хөгжүүлдэг Манчир бурхныг одоо Манчир бурхны одоо магтаал болон тарнийн одоо лүн хайрлалаа. За одоо мөн одоо өөрийнхөө урд өмнө одоо багаасаа Манчир бурхныг одоо шүтэж тарнийг одоо уншиж ирсэн тухайгаа одоо дурсан айлдлаа. Далай огш одоо 14 дугаар Далай ламаар тодорхоос өмнө одоо Гүмбэм хийдэд очиж мөргөх үед бол Гүмбэм хийдэд байсан лам хүүхдүүд Умараа базаанаадын тарнийг одоо уншиж байхад яг тэр үед бол Умараа базаанаадын тарин өөрийнх нь одоо сэтгэлд одоо шууд ингээд төрж исэн гэж ингэж айлддаг аа. За тэгээд Манчир бурхныг шүтснээр бол бидний оюун ухаан хурц хурдан гүн гүнзгий бодож сэтгэдэг ийм юм чадварууд хөгжинөө. Тийм учраас одоо хүүхдүүд залуучууд та бүхэн Манчир бурхныг сайн шүтээрэй гэж ингэж захисан. За тэгээд түүний дараагаар бол одоо энэ өөрийн одоо дээрхийн Далай огшийн өөрийнх нь одоо айлддаг хоосон чанарын талаарх хоосон чанарын одоо сэдвээр айлддаг айлдваруудыг нэгтгсэн энэ төв узлын түлхүүр хэмээх одоо номыг одоо уншиж тайлбарласан. За тэгээ энэ одоо эхний хэсэгт нь бол одоо бурхан багшийн одоо айлдвар сургаал яагаад чухал юм бэ гэдгийг одоо тайлбарласан. Аа тэгэхээр бидний одоо хүсдэг амар амгалан, хүсдэггүй зовлонг арилгахын тулд одоо бид бие сэтгэл гурваа одоо зөв жолоодох ёстой. Бие сэтгэл гурвын одоо үйл явдал мөр зөв байх юм бол одоо бидний хүсдэг жаргал бий болно. Энэ бие сэтгэл гурвын явдал мөр буруу байх юм бол зовлон бий болно. За тэгэхээр эдгээр одоо явдал мөрийг зөв болгохын тулд хамгийн эхлээд одоо сэтгэл одоо зөв байх нь чухал юм аа. За сэтгэл одоо зөв байх юм бол бие хэл хоёрын одоо үйлдэлүүд бүгдээрээ зөв болдог. За тэгэхээр сэтгэлийг одоо зөв болгохын тулд бид сэтгэлээ засах ёстой. Сэтгэлийг засах олон янзын арга ухаан байдгаас бол учир шалтгааны үүднээс сэтгэлийг одоо засах нь хамгийн чухал юм аа гэдгийг энэ хэсэгтээ тайлбарласан байгаа. За сэтгэлийг бол бид нар одоо өөрсдөө одоо засахын тулд одоо тархинд хагалгаа хийх юм уу, эсвэл эм уух, эсвэл одоо унтах, гүн одоо нойронд автах гэх мэтчлэн ийм аргуудаар бол бид нар сэтгэлийг засаж чадахгүй. Сэтгэлийг засах хамгийн гол арга нь бол одоо учир шалтгааны үүднээс одоо учир шалтгаан талаас нь бодож ээж одоо бид өөрсдийн дотоод сэтгэлээ заснаа. За сэтгэлийг засахад одоо хамгийн гол одоо чухал зүйл маань бол одоо үнэн зөв мэдлэг ухааныг учир шалтгааны ухааны үүднээс одоо нягталж ойлгож баттай мэдэж авч ээж одоо сэтгэлээ засна. За тэгэхээр үнэн зөв мэдлэг ухааныг бол одоо бурхан багшийн одоо айлдвар сургаалтай холбож ойлгоно. За бурхан багшийн одоо айлдвар сургаал бол одоо сэтгэлийг засах хамгийн дээд одоо үнэн зөв арга ухаан юм аа. За бурхан багшийн айлдварыг бол дотор нь олон янзаар ангилж байгаа. Одоо их өлгөн болон бага өлгөн гэдэг талаас нь тайлбарлаж байна. Үзэл онол талаас нь тайлбарлаж байгаа. Мөн одоо судрын ёс, тарны ёс гэж ингэж олон янзаар ангилж байгаа. Эдгээр бүгдээс бол одоо бурхан багшийн айлдсан одоо үзэл тогтсон одоо таалал буюу гүн ухааны дөрвөн түвшинд одоо бурхан багшийн айлдвар сургаалыг одоо хэрхэн тайлбарладгийг бол одоо энэ хэсэг дээр тайлбарласан. За тэгээд бурхан багшийн одоо айлдвар сургаал бол олон янз байдаг. Зарим үед байна гэж айлдсан, зарим үед байхгүй гэж айлдсан. За тэгээ энэ бүхэн бол одоо шавь нарын оюуны цар хүрээнд нь тааруулж ингэж айлдсан юм а гэдгийг одоо эхэн хэсэг дээр ингэж тайлбарласан байгаа. За тэгээд одоо сэтгэлийг засах хамгийн гол арга бол хоосон чанарыг тайлбарлаж айлдсан. За ингээд жил болгоны 6 сард явагддаг Дээрхийн гэгээнтэн Далай огшийн Төвдийн хүүхэд залуучуудад зориулсан номын айлдварын эхний өдрийн номын айлдвар энэ хүрээд өндөрлөж байна. Маргааш мөн адил одоо номын айлдвар үргэлжлэнэ. Төв үзлийн түлхүүр хэмээх одоо хоосон чанарын үзэл онолыг тайлбарласан одоо бурхан Далай багшийн айлдваруудыг. 부산에서.